мэдэж байгаа гэж юу чархал ямар хамттай бол брайхан бидэн бороод усхийн дайтай таардхийг бороод хүч цагаан санч буцаадл чамайг харилдгийг мэдэхгүй гэж юу хүн чинь хаанаш нь вэ тэсэн гэж юу тим хатус итгэлийг чинь өвдөхгүй байна уу хүн чинь хаанаш нь вэ өрөвдөхгүй байна уу зүрх чинь хэн сорхлон вэ хүний хүн хүн чинь хандаа Асас холцан тулж ирсэн юмсан Атхын дайтай зүрхэнд нь дамаргүй Ачаа өрүүлдэг нь юуны тулд вэ Вэждэгээр хэлхээлэн хүүхдийг Нүд салгалгүй ажих Айсхан нэлмэстай харцыг Анхаарч анзаарсан гэж юу Асуух асуултаа өртүүл асуух Энергүй хүнийг нүргээхгүй гэж юу Хүйтэн сэтгэлийн халуун биенээс гаргах Хүний хүн хүн чинь хандай Мэдэхгүй гэж юу хүн чинь хаанаш нь вэ Тэсэн гэж юу тэм хатуу сэтгэлийг чинь Уйлахдаа хүртэл бүрүүгүй ш Уршлал нэх их бэцхэн хаарс Өвдөхгүй байна уу хүн чинь хаанаш нь вэ Өрөвдөхгүй байна уу зүрх чинь хэн сорхлон вэ Хүний хүн хүн чинь хамбай Асуж байгаа мөрөдлөөсөө бицэн мөрөдөх ёстой зүрх Алдхан биеэнд нараад мэдчи юунд гар хүрэх Үлчмэртийсэн нүд хилэх гүч хэмжээшгүй тарчилж байгаа Өрдийн бүх сайхан дурсан жиг нэг лойлоо чи арчилж байгаа Дөрч ирсэн дөрөг тавлын чин биш гэж юу Дөрхийн дайтай ихийг бүтээх гэж ирсэн нирээд үч гэж юу төлөх ёстой зовлонгийн төлөөс жаргаж үтсэн гэж юу төгс оюунд хүн гэж нэрлэгдэх таны хүн чинь хамбай хүн гэж юу хүн чинь хаанаш нь вэ тэсэн гэж юу тийм хатуу сэтгэлийг чинь хүртэл бүрүүгүйч өөрчлөл нэх их бэцхэн хаа өдөхгүй байна уу хүн чинь хаанаш нь вэ